бол 2000 онд одоо байгуулагдсан. Байгуулагдсан цагаас одоо төв дэлхийн олон улсын одоо холбоодод элсэж бидний одоо зааврын дагуу одоо улсын аварга шал оруулах тэмцээнийг санаачлан зохион байгуулж ирлээ. Улсын аварга шал оруулах тэмцээн дэлхийн кикбоксийн холбооноос ирсэн зааврын дагуу кикбоксийн хамгийн одоо сонгомл одоо түгээмэл төрөл болох одоо фул контактын дөрмөр одоо зохион явуулагдана. За Монголын тамирчид гэсэн одоо сүүлийн үед одоо кикбоксийн одоо дөрвөн төрлөөс одоо хамгийн хатуу ширүүн гэж одоо хэлж болох энэ фул контактын төрлөөр одоо төв дэлхийн олон улсын тэмцээнээс одоо удаадараа сайхан амжилт үзүүлж байгаа. Энэ утгаараа бид одоо зөвхөн одоо нэг төрлөөр кикбокс фул контактын одоо төрлөг дэлхүү хөгжүүлэх гэсэн юм бодлого гарч ажиллаж байна. За улсын аваргын одоо гол зорилго бол ерөөсөө дэлхийн аварга тэмцээнд одоо оролцох Монгол улсын одоо тамирчдыг сонгон шалгаруулж авахт одоо гол зорилго оршдог. Энэ одоо уламжлалаа бид нэр баримталж энэхүү тэмцээнийг зохион байгуулсан. Очоод байр хоол бүх зардлаа одоо үйлснээр гаргаж байгаа. Тэрийн ёсыг одоо бас энэ одоо спортыг бас улс орн маань бас тодорхой хэмжээнд анхааралтай авч дэмжээсэй гэж бас юм ташрамд бас хэлмээр байна. Гэхдээ засгийн газрын 187 дугаар тогтоолын дагуу кикбоксинг тамирчид бол дэлхийн аварга тэмцээнээс медаль хүртүүлээс шагнал авдаг. Гэхдээ одоо энэ Америкт улсын тэмцээний шагналыг бол одоохоноор бол тамирчид үлдээгүй бас учир шалтгаан бас байдаг баг. Гэхдээ бол энэ бичлэг дээр үзчих нэг тамирчин медаль авахын төлөө хичнээн хүнд даваа одоо туулж нэг медалийг бий болгож. За ингээд 3 үе тоглосон 2 тамирчны оноо тэнцсэн учраас дахиад 4 дахь тоглолтыг үргэлжлүүлэн явууллаа. За одоо энэ хоёр бол Оросын Лбаны улсын тамирчтай бол 4 үеийн турш маш одоо хүнд хэцүү тоглолтыг хийж ялсан байгаа. Тэгэхээр сая 3 дугаар үе за кикбокс бол 2 минутаар 3 үе тоглодог. За сая 3 дугаар үед одоо дасгалжуулагч шүүгчдийн оноо тэнцсэн учраас 4 дугаар үе тоглолтыг тавхан харж байна. Энэ бол одоо маш их чухал одоо тоглолт хариуцлагатай тийм ээ. Энэ дээр одоо авахаал самбаа гаргаж за энэ одоо сая хөлөөрөө сая бол одоо толгойд оновчтой одоо давталгаа хийвэл 2 оноо өгдөг. Тэгэхээр өмнө сая бол одоо 2 оноо авчлаа. Одоо энэ бол 2 минутын хугацаанд л энэ одоо тамирчдын оноо түүх ёстой, хожлын оноо түүх. Хожлын оноо авах ёстой одоо асуудал ялж шийдвэрлэгдэн. Тэгэхээр маш их одоо анхаарал төвлөрөж төвчээр гаргаад дээр нь би бас одоо дурдахгүй өнгөрч болохгүй. Инх хоёр маань энэ үед бол би маш их муу байсан. Америкийн нэгдсэн улсад очиод хордлого өгсөн байна. Тэгээ сүүлдээ бид нэр одоо хордлого гэж онцлоод байсан. Сүүлд одоо эмчнэр энийг одоо шинжилж үзээд толгоонд одоо дөргөлт авсан байсан. Тэгээд одоо эдсэн одоо уусна одоо ингээд яахгүй асар бие муутай байж ингээд төсвөр төвчээр гаргаж энэ хүчтэй Оросын тамирчин бол хоцсонд бол үнэхээр бидний төдийгүй одоо монголчууд бүгдээрээ л энэ амжилтаар одоо бахархаж явах хэрэгтэй гэж боддог. За энэ дээр бол одоо сүүлийн үед л маш их өрсөлдөөнтэй болсон. Ер нь аль нь одоо ур чадвар өрөөд энэ тэнцүү ойрхон юм тамирчид харагдаж байна. За тэгээд дээр инх хоёрыг хэлсэн. За яг шийдвэрлэх үед бол маш төсөлттэй тоглолтыг үзүүлж тамирчнаас оноо төвж чаддгийг бол одоо тавхан харж байна. За сүүлийн 4 дахь үеийн тоглолтод бол нөгөө Оросын тамирчин бол нэлээ ядраад цуцсан байхад инх хоёрын хувьд бол улам оноо хурдааны тоглож байгаа. Өрсөлдөгч хурдуулсан юм зэрэг дэсэрсэн цохилтоор оноо авах юм одоо тактикийн тоглолтуудыг. За сая яг одоо хурж агаад л одоо өрсөлдөгчөө яг өөрийнхөө зайд орохт нь одоо сөрөг давталгаа хийж өгж оноо авч байгаа. За энэ их гой хурдтай болдог одоо сүүлийн үед. Энэ бол бас нэг тоглолтын тамирчин байх зайлшгүй шаардлага л да. Тэсвэр дэвчээр юм тийм ээ. За одоо хоёр тамирчин хин яснаа мэдэхгүй одоо 3 үед 3 дугаар араунд дуусаад хоёулаа оноо тэнцэж 4 дахь үеийн тоглолтыг эхлүүлсэн. Тэгэхээр хин одоо ялдах юм хүндтэй харцгаая. За энэ хоёрын хувьд бол бас бие муу байсан. За тэгээд одоо энэ одоо шилдэг тамирчинтай одоо 4 үеийн турш за ингээд харахгүй одоо онооны даваагаар энэ хоёр маань одоо ялалт байгуулсан.